Улсын хурлын дарга хэрэг юм шүү дээ. Улсын хурлын гишүүн Д. Ганбатаас 2020 оны 12 сарын 7-ны өдөр өргөн барьсан Монгол Улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлгийг хийж байнга ороон шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнга орооны хурлаанараа Ганбатын гишүүний өргөн барьсан хуулийн төслийг хэлэлцэж анхны хэлэлцүүлгийг явууллаа. Хуралдаанаар Ганбат тогтгос сүрэн Инкулд нарын гишүүд альваа усыг хурддах альваа намын бүлэг хоёр хүн тутамд нэг ажлын албатай байх бөгөөд 23-аас доош байх тохиолдолд 12 байна. 12 оронтойтой ажлын албатай байна гэсэн зарчмын зөрүүтэй саналыг гаргаж гишүүдийн олонх дэмжсэн болно. Хурлын эрхэм гишүүдээ Ганбат гишүүний өргөн барьсан Монгол Улсын эрх хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. За, байнгын хорооны санал төгөлтэй холбогдуулан асуулт